Самсгаан зоолосоо фэнтезм байна. Өнөөдөр имжлэхэр би та бүхэнд fake activation гэдэг вирусын имжлэгийг хүргэн. Тэгээд энэ маань болохоор вирусын туршилтыг хамтдаа хийцгээе гэдэг имжлэгний маань дараагийн имжлэг болж орж байна. За тэгээд яагаад энэ хүү цуурлыг ихлүүлсэн бэ гэхээр энэ маань болохоор 100% awareness тал руугаа одоо аюулгүй байдлын чиглэлээр мэддэггүй хүн байсан ч гэсэн, мэржлийн биш хүн байсан ч гэсэн энийг үдчихэд гэмгүй тийм одоо контент байгаа. Яг тэгвэл ийм вирус байдаг юм байна. Тэгээд энэчнээс ингэж одоо ядчихл нэг ойр зүрийн хамгаалах аргуудыг нь өөрөө мэддэг ч юм уу те. Одоо нэг тийм ойлголттой болно гэсэн үг л те. Тэгээд нэг энэ вирус төртлөө гэж бодоход бүр ингэ цочроонд ороод ингэ гайхаж сандрах зүйлгүй болно гэсэн утгаараа ер нь бол энэ хүү контентыг бүтээж байгаа. За тэгээд энэ маань болохоор илүү тийм олон нийт рүү чиглэлсэн одоо educational purposes тал руугаа одоо контент баг шүү. За тэгээ бүгдээрээ туршилт руугаа орцгоё. We are anonymous. We are legion. За бүгдээрээ вирусээ татаад авчихсан байгаа. Тэгээд вирусээ zip файлаар zip болгоод өргөтгөлтөй олгоцсон. Тэгээд энэ маань болохоор бас пассворттай байгаа. Тэгээд яагаад пассворт гэж байгаа юм гэхэлээр энэ маань болохоор нэг төрлөөрөө одоо хүмүүсийг ингэж одоо янз бүрийн байдлаар турч үзхийг нэгдүгээр торгилж байгаа. Хоёрдугаар талаа энэ вирус маань болохоор ингээд зүгээр дан зэвлэлсэн эсвэл зүгээр дангаараа тэг вирус маань ингээд дангаараа байгаа тохиолдолд шууд үйлчлэн систем дээр тархах эрсдэл үүсдэг учраас энэ үүнийг сэргийлж байгаа гэсэн үг. Тэгээд вирус маань хэвээр айгүй олон төрлөө байдаг гэж ирсэн шүү дээ. Тэгээд зарим вирус маань болохоор хүний шаардлага байхгүйгээр шууд ажиллаж эхэлдэг учраас ингээд заалжгүй зэвтэй болон пассворттай хийж өгдөг байгаа шүү. За мөн бас 7-зит хүснээрээ өгөх боломжтой. За бүгдээ задлаад үзье. За задсан чинь нэг юм юу байна? Програм ангамж юм шиг байна. Дээрээ юм юутай security-гийн бамбатай. Тэгээ security бамбатай гэдэг маань ер нь бол administrator ирэхийг шаарддаг дийлэнх нь. Одоо тэгээд энэ icon болохоор нэг юм тойрог хэлбэртэй icon-тай байна. За бүгдээрээ үйдсэн дараад үзье. Сиа ямар нэг өөрчлөлт орж байна уу? За одоо бол би яг энэ вирус маань юу хийдэг вэ гэдгийг мэдэхгүй байгаа. Анхны ер нь бол reaction хийж байгаа. За ямар ч юм миний интернет холбоо шууд саллаа. Ямар нэг impact үзүүлсэн. За нөгөө энэ хажууд л гараад ирсэн байгаа одоо activation маань буцаад link нь байхгүй болчлоо. За бүгд эрэ task manager-с орч харъя. А тухайн одоо юу ажиллуулахад, програм хангамж ажиллуулахад энэ маань болохоор шууд graphic user interface-с нь харахад тодорхой юм л да. Active-ийн дэвс онлайн ноо эсвэл task manager гэсэн нэг юм хэсэгтэй. Гэтэл энэ маань болохоор харахад бол айгүй тийм fixel наалдагдсан зурагтай байна. Тэгээд fixel наалдагдсан зурагтай гэхлээр яг юуг нь хэлж байгаа гэхлээр мэдээж хуурамч гэдэг нь бол тодорхой. Тэгээд нөгөө нэг хүмүүс чинь нөгөө нэг юм Windows нэгээд activation гараад ирдэ штэ баруун доод бүлэнд нь. Тэр маань болохоор юу хэлж байгаа юм бэ гэхлээр таны аль бие осны лиценз чинь дууссан байгаа шүү. Тэгээд үүнээс хойшоо ер нь бол ингэж байнгын юм одоо watermark гэдэг зүйл гарж ирдэг. Ингээд баруун доод бүлэнд нь ингээд байнгын activation хийгээч гэсэн юм гарж ирдэг. А тэрнээс биш энэ маань болохоор Windows-ийн update нь зогссон гэсэн утгыг ол илэрхийлдэггүй. А тэрийг бас хүмүүс сайн ойлгодоггүй л дээ. Тэгээд энийг нөгөө нэг гараад ирэнгүү шууд activation чинь activation маань байхгүй болчлоо гэсэн тийм ойлголттой байдаг байгаа. Тийм бол тэр яг ингээд гараад ирэнгүүд нь шууд за Windows activate хийдэг тийм програм ангамж байна уу гэд хайгаад эхэлдэг. Тэнгүүд мэдээж нөгөө нэг онлайн дээр байршуулдаг тийм тэр талаараа мөнгө олдог олон үнэн хүмүүсийг одоо тэр зүйл рүү чиглүүлж тэмжээнээсээ мөнгө одоо хождог тийм одоо төрлийн script kiddy hacker-нууд байдаг. Тэд нар маань юу хийдэг вэ гэхээр ингээд програм хангамжийг оруулаад тэгээд тэр програм хангамж яг үндсэн програм хангамжийг татчаад одоо жишээлбэл Windows-ийн ISO файл байна. За Windows-ийн activation хийдэг хэсэг ч юм уу тий. Тэд нэрийг нь авч жагаад дотор нь шууд задлж үзээд тэр кодон дээр нэмэлтэр өөрийнхөө одоо лицензийн хуурамчаар үүсгэсэн лицензийг оруулдаг ч юм уу эсвэл тэр лиценз хийж байгаа хэсгийг давж урддаг ч юм уу тиймэрхүү одоо зүйлийг нэмээд кодон дээр нэмнэ гэсэн үг шүү дээ. Одоо бид нэр үний код чийд тэр кодон дээр юм нэмээд хадгалаад гардаг шүү дээ. Яг тэр функцтэй яг адилханар одоо энэ програм хангамжуудын exe файлын дотоод бүтцийн задлаа дотор нь юм хийгээд тэгэл яг энгийн шинэ exe гаргаад ирчихэж байгаа гэсэн. Яг үүнтэй адилханар гаргаж ирдэг. За
Энэхүү вирус дээр болохоор за Windows Activation нэг энэс бол харахад бол ойлгомжтой байна. А гэхдээ яг мэдгүй хүмүүст бол энэ бол магадгүй ойлгомжтой харагдаж байна. Activation хийдэг гэдэг тийм сэтгэл төрүүлэх үйлс харагдаж байна. Энд дээс харахад бол энэ дээр бол active гэдэг дарчхад л олжуд болцоор ч юм шиг те. Тэгэд энэ хэсгийг нь бас энэ хэсгийг нь ингээд ойртуулад харуул. Хамгийн доор байгаа хэсэг нь бол линкээрээ бол зүгээр яг жинхэнэ reel одоо линк байна. А дээдлийн хоёр маань бол тэр зүгээр зураг байгааг та бүхэн бас харж байгаа. What is activation read of privacy statement гэдэг нэг Windows-ийн activity гэдэг privacy бодлогыг тодорхойлж өгч байна. За миний түрүүний нэг уншуулсан юмнууд бүгдээрээ гарч мушаа гарч ирээд байна. За тэгээд энэ дээр болохоор Windows feature-тэй холбоотой зөв утга харуулсан байна. За бүгдээрээ энийг нь үргэлжлүүлээд active дараад үзье. Тэгээд active дарсны дараа яг ямархуу үйл явц болж ийн над руу вирус сулгаж гинөө эсвэл энэ activation маань жихнээсээ хийгддэг байна уу гэдгийг бас үзье те. Магадгүй fake биш ч гэж болно гэсэн үг. За active дараад үзье. За энэ маань уншиж эхэлж байна. За Windows Helper enable to contact. За ийм болж байна. Энэ контакт руу яваарай гэж. За програм нь хоёр удаа reset хийлээ. Цаашаа өөр хийгдэх зүйл юу байна? Activation хэсгийг харъя. Нэр activation хийгдэж үгүй гэдэг нь. Activation бол хийгдээгүй байна. Та бүхэн харж байгаа улаан октооз. За энэ маань уншиж байна. Магадгүй дуусаагүй байх шиг байна. Санийх нь уншаад тахшгүй. Аа энэ Windows Activation гэсэн мөртлөө яг үндсэн гаралтын одоо нэр маань болохоор Free YouTube Downloader гэдэг нэртэй байна. Энэ маань бас нэг төрлийн нэг олон хүмүүсийн одоо орж шалгаж шаардлагатай гэж ордог тэр зүйлийн нэрээр нөхцөн байна тий. Жишээлбэл бид нар бол YouTube-с яаж бичлэх татах вэ гэдэг гэсэн асуултууд амар их явдаг шүү дээ. Тэрэн дээр ер нь бол суурилсан байж болох юм. А яг вирустэй холбоотой одоо нэг вирусыг задлж үзэх, задлаад дотроос нь хортой кодыг ялгаж харах ч гэдэм юм. Тиймэрхүү төрлийн зүйлийг бол би өөр контентер хүрэхээр байгаа. А энэ маань болохоор яг юуруу чиглэж хийгдэж байгаа вэ гэхэлээ. Одоо яг энэ түрүү хэлсэн. Яг энгийн ямар ч мэдлэггүй, security мэдлэггүй үнд яг энэ Windows дээр ч юм уу, Linux дээр, macOS дээр вирусыг вирус ингэж тархаж орохтой ийм үр нөлөө үзүүлдэй юм а гэдгийг харуулж байгаа. А вирусийн үр нөлөөг нь харуулчаад үүний дараагаар нь яг энэ вирусыг задлж үзээд түүхийн судлаа. Тэгээ энэ вирус маань яг 16-оноос гарсан юм уу, хэдэн оноос гарсан юм бэ гэдгийг гаргаад ямар оо хакерийн бүлгэн байна уу, эсвэл ямар хувь хүн байна уу гэдгийг гаргасан бэ гэдгийг судалж үзэх нэг тийм шаардлагатай байгаа. За, цаад ингээ вирус маань үржлээд яваад байна. Нэг иймэрхүү байдлаар одоо би хэрэг удаад байвал вирус маань ингээд ороод дахин pop up хийгдээд харагдаад байх юм шиг байна. За ер нь бол үүнээс дүгнэж хэлэхэд бол хамгийн чухал зүйл хэлэх чадах зүйл маань юу гэхээр иймэрхүү activation Windows activation-уудыг ашигласан тохиолдолд мэдээж тухайн үедээ бол мэдээж болно. Одоо activation амжилттай хийгддэг ч юм уу те licensed by одоо organization гэдэг ч юм уу тэр лицензээ л авчиж байгаа. Үүний дараагаар учрах эрсдлийг бол та бүхэн өөрсдөө л даах хэрэгтэй гэсэн үг. Жишээлбэл үүнээс одоо үргэлжлээд ямар төрлийн ялгаа орж ирж болох уу гэдэг ч юм уу те тухайн тана байгуулсан системд worm вирус орж ирж болно эсвэл ransomware буюу хамгийн өндөр нөлөөлөл үзүүлж болохоор ransomware байж болно гэмцлэнгээр иймэрхүү олон вирус гинт гараад ирэхэд энэ маань болохоор таны энэ өмнө хийсэн activation хийсэн ч юм уу энэ зүйлийг чинь нөлөөлөлөөр гарч ирж байгаа гэдэг та бүхэн бол ойлгох хэрэгтэй. А тэрнээс чи та нэг програм татсан чинь ингэчлээ яг саяхан ингэчлээ гэх биш өмнө нь яг ийм юм болцсон бол энэ маань бас удаан хугацааны туршид таны компьютер дээр байрж байгаад тэгээд нэг өдөр ингээд одоо цаанаасаа нэг өөр тухайн хакер маань нэгдсэн байдлаар системээс удирдах таны компьютер руу ингээд бусад таны болон бусад ийм хүмүүсийн компьютер руу нэвтэрч орсон инфект хийсэн компьютер руугаа одоо ингээд нэгэн зэрэг команд бичиж хортой кодоо ажилуулдаг байгаа. Тэм болохоор ер нь бол иймэрхүү activation те програм хангамж байна уу юу байна те хинийч одоо найзчинд зөвлөсөн тэр зүйл байсан тэрийг бити өөрөө компьютер дээр одоо суулгаарай гэж зөвлөмөр байна. За тэгээд энэ маань болохоор дилинктэй нөгөө нэг юу гэдэг штэ одоо танаа найзууд чинь ч юм уу ийм одоо Windows-ийн 10-ын ISO файл байна уу гэдээ ингээд асуунгод оо байгаа штэ гэдээ нөгөө
найз нь өгсөн чинь тэр маань болохоор яг албан ёсны биш вебсайт буюу unsecure вебсайтаас татаад өгсөн байдаг ISO файлын ч юм уу те. Тэнгүү тэр маань ингээд удаан хугацааны дараа байж байгаад ингээд тогтмол activation дээр нэг хийгдсэн байждаг ч юм уу те. Энэ Windows маань албан ёсны лицензээр бол та лицензээ хийгээгүй тохиолдолд нэг 10 удаа оны дараа таних дээр баримлаад болонд нь Windows activation гээд гараад ирдэг. Тэр маань л энэ мэдээж real буюу албан ёсны вебсайтаас татчихсан гэсэн үг. Хуурамч нь яадаг вэ гэхээр зарим тохиолдолд нөгөө албан ёсоор цаанаас нь activation хийцэн байдаг. Одоо ISO файлын ч юм уу те. Тэгвэл тэр маань болох дээр таних компьютер суучаад ерөөсөө activation ихгүй гэсэн үг. Энэ баримлаад болонд нь юм гарч ирэхгүй гэсэн үг. Тэр маань бол тэр мэдээж нэлээд ноотой болоо явчихаа гэсэн үг. Та бүхэн задлан шинжилж тэрэн дээр ямар нэгэн зүйлийг туршиж хийж үзэх шаардлага үүсэж байгаа гэсэн үг. За, ерөнхийдөө бол миний ярих зүйлүүд ингээд дуусч байна. За, тэгээд илүү дэлгэрэнгүй асуух зүйлүүд байвал видеоны доор комментс гэдүүлдэгээрэ гэж үсмээрээ. За, тэгээд бүгдээр дараагийн хэмжлэгээр уулзъя. Түр баяртай.